Танхим төрчин маань хүрэлцээсэн байна. Одоо та бүхэндээ танилцуулъя. Сахиур төмөр компани эмч төлөөлөгч Номин дээр байгаа. За Номин дээр эмчтэй өдрийн мэнд хүргэе. За баярлалаа. Танд энэ өдрийн мэндийг хүргэе. За Сахиур төмөр компанийн олон шинэ бүтээгдэхүүн оруулж ирж байгаа гэсэн тэгээд тэр дотроос зарим нэгэн бүтээгдэхүүнийг манай үзэгчдэд танилцуулахаар очиж ирсэн гэсэн. Тэгэхээр ямар бүтээгдэхүүн байгаа вэ? Энэ талаараа манай үзэгчдэд ойлгуулъя. За тэгээ. За манай Сахиур төмөр компани нь Гимладра компани Альберт дистрибьютор ажилладаг. За 2015 онд одоогийн байдлаар 40 гаруй нэр төрлийн эмийн бүтээгдэхүүн, за 100 гаруй нэр төрлийн гол шахны бүтээгдэхүүнийг импортлон хэрэглэгчтэй одоо гар дээр хүргэж байгаа. За тэр тусмаа манай Гимладра компани юм 100% ургамлын найрлагатай. За Монгол улс эмийн бүртгэлттэй жоргуу олгогддог эмийн бэлтгэлээр бүртгэгдсэн байгаа болохоор одоо хэрэглэгчт бол худалдаа авах төхөн байдаг. За тэр тусмаа одоо өнөөдөр танилцуулахаар авчирсан бүтээгдэхүүн маань хэрэглэгчт маань сайн мэдж байгаа бөөл шишний замын үед хэрэглэдэг Чистон гэдэг эмийн бэлтгэл. За мөн шинээр одоо Реналка гэдэг Чистит буюу давсагны өрөөсөлт хэрэглэдэг эмийн бэлтгэл одоо орж ирсэн байгаа. За энийг одоо хэрэглэгч та бүхэндээ хүргэхээр одоо танилцуулахаар авчирсан байна. Тийм энэ бол яг нэг бүсгүйчүүд бидэнд бас хэрэгтэй л яг хаврын үйлрэл болоод ирэхээр эмгтээчүүд ер нь их нэмэглээл зарим нэгэн бүсгүйчүүд маань бас их шилэн төркондө орсон байгаа харагдах юм тийм энэ бүгд одоо бас тодорхой хэмжээгээр одоо энэ цэцэд гэдэг өвчин нөлөөлдөг юм болоо ер нь бол цэцэд өвчин бас юугаараа бас тийм ээ үүсгэгдэж дамждаг гэдэг юм байна. Энэ талаар хойлголтыг бас нэг өгчхөөд тэгээ эмрэг орох бас зүгээр юм болов уу гэдэх юм. За тэгээ. За цэцэд өвчин нь бол ер нь бол таны хэлсэнчлэн эмгтээчүүдэд түгээмэл тохиолддог давсгын өрсөлт маань за тэр тусмаа одоо хүүтэн нойтон сэрүүний үлрэг нэлээдгүй тахидаг тахилтад халдварт өвчин гэж ойлгож болно. За цистит үед болохоор бидний сайн мэдхээр одоо даарч хөрхөөс гадна одоо давхар болохоор бактерийн гууд үржиж тэр давсгын өрөвчлийг үүсгэх тохиолдол нэлээдгүй байдаг байна. Реналка гэдэг бүтээгдэхүүн юу гэхээр яг цистит үед болохоор шээсний pH-ийг хэвэн болгодог. За өрөвчлийн эсрэг за мөн одоо бактерийн устгах үйлчлэгийг давхар үзүүлдэг байгаа. За таны хэлсэнчлэн эмгтээчүүдэд яагаад түгээмэл байна гэхээр одоо эрэгтэй хүнээс илүү эмгтэй хүний одоо бэлгийн замын одоо тэр шээс дамжуулах замын одоо үйл явц нь бол өөр байж байгаа. За энд юу гэхээр одоо эмгтээчүүдийн одоо шээсний зам нь богинохан байдаг. А эрэгтэйчүүдийнх бол харьцангуй эмгтээчүүдийг бол урт байдаг байгаа. Дээр нэмээд эмгтээчүүдийн одоо шээсний сүв за үтрээ за тэгээд мөн анус энэ гэсэн гурван одоо сүв маа нэг дор байрладаг нэг ойрхон байрладаг. За эрэгтэй хүний хувьд бол харьцангуй бастай шээсний сүв болон анус нэг анус өвчин маань одоо хоорондоо зайтай байх. Тэгэхээр юу гэхээр одоо эмэгтэй хүн дээр ариун цэвэр бас тутамгүй байгаагаас болж энэ өвчлөлүүд үүсэх тохиолдол байдаг байгаа. За би энэ дээр шинж тэмдгийг та бүхэнд үүсгэх одоо гадаад хүчин зүйлүүдийг та бүхэнд харуулъя. Бөөр шишний дамжуулах замын эмгэгт одоо хүчин зүйлүүд маань юу гэхээр одоо шингэн зүйл баг хэмжээгээр уусан. Нэгснээ одоо шишний ялгарлт багасад ирэхээр тухайн хүний одоо бактерийн үржих боломж нь тэнд бас бүрэлдэж ирдэг байгаа. За мөн бас одоо бэлгийн зам үйл явцтай холбоотой. Энд юу гэхээр эрэгтэй хүнээр ариун цэврэ бууруулж байгаатай холбоотой. Мөн адил эмгтээчүүдэд одоо шишний орчин үржлэгдэх тохиолдол нөлөөдгөө байна. За мөн гарын ариун цэвэр за шишний зам дээр юу гэхээр давшганд одоо хэрвээ чулуу байгаа тохиолдолд бас энэ өвчлөл маань үүсч ирнэ. Жирэмсэн үед бас шис болон давшганы өвчлөл маань үүсэх тохиолдол байдаг. За тэгээд цэвэршилт за мөн сахарын шижин за тэгээд бусад одоо химийн гаралтай энэ бэлтгэлүүд бас давхар энд маань нөлөөлөх хүчин зүйлүүд бас болж ирдэг байж байгаа. За эдгээр хүчин зүйлсүүд гаднаасаа нөлөөлөхөөс гадна цаг агаарын хүчин зүйлүүд бас нөлөөдгөө нөлөөлнө. За энэ дээр эмгтэй хүн одоо эрэгтэй хүний одоо үл бэлгийн зам болон бүр шишний замд амжих халдварууд бол харагдаж байна. За эмгтэй хүний үтрээ болон одоо шишний сүвэр маань бактерийн гаднаас халдвар орсонтой холбоотойгоор тэнд одоо давсгны өрөвсөл нэгсний давсгны хааны цочроож өгч байгаа. Дээр нь шишний орчин маань өөрө хүчлэлэг болж ирж байгаа. Энтэй холбоотойгоор үүсдэгэ. За энэ үед болохоор та бүхэн одоо эмчит хандах арга хэмжээгээр авч олно. За мөн одоо дараах одоо эм бэлтгэлийг бас сонгож хэрэгжүүлж болно. Бид нар ихэнх тохиолдолд бол бактерийн нэгэн үед болохоор антибиотик эмчилгээ сонгох тохиолдол нэлээдгүй байдаг. А мэдээж хэрэг эдгээр маань одоо үүсгэж байгаа хүчин зүйлүүд маань бактерийн нэгэн гаралтай байгаа болохоор заашгүй одоо антибиотик эмчилгээ авдаг. А манай дээр одоо болохоор энэ үед болохоор ургамлын найрлагатай Реналка гэдэг юм бэлтгэлийг сонгож хэрэглэж болно гэсэн. Циститийн үед болохоор энэ эмчилгээг сироп хэлбэртэйгээр савлсан болохоор хэрэглэхэд хялбар тохиромжтой байна. За энэ нэмний хамгийн гол үйлчлэгч үйлчлэгэний үг гэхээр гол нь циститийн үед шээс дамжуулах замд шээсний pH өөрчлөгддөг. Нэгшний хүчлэлэг
чинь болж үүсч ирдэг. Давсаг маань одоо шээс нь удаан хугацаанд гарсан тохиолдолд гарч байгаа шинж тэмдгүүд за өөр нь болоо тэрхээр шээс ойрын орхон хүрэх, эс бол шээх тохиол баг багаар шээх, хорсож өвдөх, за тэгээд давсгаар хатгуулах гэд янз бүрийн шинж тэмдгүүд дээр хүн хүний онцлогоо шалтгаалаад үүсдэг байгаа. Тэр болгоныг бол одоо Реналка гэдэг юм бэлгэмэл маань за өөрийг маань андааж өгнө гэсэн. Хамгийн түрүүнд болохоор шээсний pH-ийг хэвэн болгож өгдөг. За дээр нь нэмээд шээхэд халуун өргөж өгдөг байгаа хорсох тэр нөлөөллийг одоо багсгаж ирдгээ. Тухайн одоо бүтээгдэхүүнд маань орсон имийн найрлага маань одоо ургамлын найрлагатай гэдгийн төрөнд та бүхэн дурдсан байгаа. За эдгээр ч юу гэхээр гол үйлчлэгч бодисны үг гэхээр Asparagus resinosus гэдэг латин нэршлэрээ байдаг ургамал байгаа. За энэ үг гэхээр бактериостатик үйлдэл үзүүлж эмгэг төрөгчдийг болон нэгсний үүсгэцээ өвчин зүйлийг маш сайн тэнцэж бактерийг устгаж өгдөг. За цаашлаад юу гэхээр дараагийн ургамал нь болохоор грам эрэг болон сөрөг бактерийн эсрэг ичвэртэй үйл үзүүлдэг. Энэ нь шээс дамжуулах цаанд халдварыг бууруулах үйлчлэгийг үзүүлдэг байна. За Cipres rotundus гэдэг ургамал маань өвчлөлийн эсрэг өвчин андах үйлчлэгийг одоо өвчин андах үйлчлэгийг нэгсний хорсох тэр халуун өргөх мэдрэмжийг бууруулж өгч байгаа гэсэн. За гохшура боיו трибулус треструс гэдэг энэ ургамал нь болохоор шээс дамжуулах замын эмгэг төрөгчийг одоо биеэс шээс дамжуулах замаар гадагшлуулах үйлчлэгийг үзүүлдэг байгаа. Нэгсний хөөж шээс хөөж гаргадаг гэсэн. Энэгээр одоо шээсний pH-ийг хэвэн болгоод шээс дамжуулах замын цочролыг бууруулад за мөн үүсгэж байгаа өвчин зүйл нь ишэрийнхээ коли буюу бусад түгээмэл тохиолддог эмгэг төрөгчтэй байдаг. Энэний өсөлтийг нь саатуулж өгдөг, дарангуулж өгдөг ийм үйлчлэгийг үзүүлдэг байгаа. Үүсгэж байгаа гол өвчин зүйл нь энд ишэрийнхээ коли гэдэг бактери байж идэг. Гаднаас одоо халдуур орсонтой болоод шээсний замд энэ бактерийн гол маш хурдан хугацаанд үржих боломж гарч ирдэг. За энийг болохоор Стон Риналка гэдэг хоёр юм нь болохоор гол нь давсагны хананд бэхлэгдэх чадварын багас бууруулж ирдэг. Одоо энэ бактерийг устгах үйлчлэгийг нэгсэн үзүүлж өгч байгаа гэсэн. Эхний ээлжинд шээсний замаар шээс бэлгийн замаар одоо халдвар орсноос болоод цаашлаад давсны өрөвсөд дэвшлээд ирэхээр одоо шээсний сүв шээс дамжуулах сувг болон одоо бөөрийн өрөвслийг давхар үүсгэх өвчин зүйл нь болж ирж байгаа. Энэ маань юу гэхээр биднэрт байдаг гадаад өвчин зүйл даарах, хөөрөх, саяны хэрсэнчлэн одоо гадны халдварууд эднээс маань болохоор тахилт үүсдэг. Хүмүүс одоо нэг удаагийн арга хэмжээг халуун жин тавих юм уу тийм эсвэл ууртаа ван дээр суун гэж арга хэмжээг авчдаг. Энэ нь тухайн үед эмчилгээ зөв бүрэнгүйцэд болдог хэрнээ зарим талаараа дутуу эмчилгээх нэг тохиолдол байдаг. Ялангуяа энэ хаврын үйлдэл бол бүсгүйчүүд маань хэтэрхий бас эрт битгий нэмэглэр гэдэг хэлмээрэн дээр. Ер нь альбаним бактери гэдэг бол ингээ доор хүүтэн болоод одоо бид нар нэмэглээд эхлэх юм бол тэр мэн дээш халуун газар руу тэмүүлэх нь зүйтэй. Тэгэхээр яг тэр болгоно дээш өвсөх замын халдвар болоод одоо бидний хамгийн их харьж явах хэлтэ одоо өөрийн мань үдүүлчл маш хэцүү байдал орно. Тэгэхээр энэ бүдээс хамгаалах юм бүтээгдэхүүн байх нь тийм хамгаална мөн бас эмчлэх боломжийг олгож өгч байгаа. Зарим нэг юм ч одоо нэг курсэр энэ төр гэж ярьдаг шүү дээ. Тэгэхээр энэ одоо нэг бүтэн энэ савлгаатай уугаа хэрэгжсэн байхад зүгээр болдго юм уу? Уггүй бол нэг 2-3 шигийг уугаад гайг болонгот манайхан чи хайчдаг, зогсоочдаг шүү дээ юм ээ тийм ээ. Тий. За энд танилцуулахаар авчирсан хоёр юм маань Реналка нь бол яг дистит буюу давсагны өрсөлт ууж хэрэглэх сироп хэлбэртэй нэм бэлтгэл байгаа. За энэ нь 100 мл-аар савлагдсан бүтээгдэхүүн байж байгаа. За диститээс гадна давхар Реналкаг болохоор дизури, гематури, шээс дамжуулах замын тахилтад халдварын үед тухайн үед гарч байгаа шээсний замын шинж тэмдгүүдэд хавсарсан эмчилгээ нь давхар авчвал болно гэсэн. Хэрвээ танд одоо давсагны өрөвсөл тохиолдсон шээс ойр ойрхон хурж байгаа. За тэгээ халуун өргөх хорсож өвдөх за өөр ихтэй байгаа тохиолдолд Реналкаг та нэг скон буюу нэг шилэг одоо тухайн за өөр шинж тэмдгийг намтталууж хэрэглэн гэсэн. За энэхүү эмийн бэлтгэл маань сироп учраас бага насны хүүхдэд ч ихсэн одоо чистит гэдэг өвчин тохиолдож байна. За насанд хүрэхэд байж болно. Тэр тусмаа эмэгтэйчүүд ангаараа гэлтэхгүй эрчүүд ч ихсэн бас давсагны өрөвсөлд өртөх магадлал бол байж болно гэсэн. За тэгэхээр насанд хүрэхэд 2 цайны албаар өдөрт 2-3 удаа ууж хэрэглэн. За хүүхдэд бол 1 цайны албаар өдөрт 2-3 удаа ууж хэрэглэн. Тэгэхээр ер нь бол тухайн шинж тэмдэг зөөр намтал 1 хайцгийг ууж хэрэглэж болно гэсэн. За энийг дангаар нь хэрэглэхээс гадна одоо давхарт нь болохоор та бүхэн чистон гэдэг эмийн бэлтгэл байж байгаа. За чистоныг болохоор одоо бөөр шээс дамжуулах замын эмэггүй үед ууж хэрэглэдэг. За энэ муу адил одоо шээсний pH-ийг хэвэн болгоно, бөөр шээс дамжуулах замын бусад эмэггүй үед хавсарсан эмчилгээнд явдаг. Энэ дээр юу гэхээр бидний сайн мэдэхэр бөөр шээс дамжуулах замын чулуужих юм. Бөөрийн чулуужилттэй байж болно, давсагны чулуужилттэй байж болно. Тэр тусмаа кальцийн одоо нэг чулуулгын гаралтай чулуулгууд гэж болно. За энэ давхурд нь хавсарсан эмчилгээнд энд юу гэхээр
жиштэд маань яг ороод ирсэн. Тэгэхээр яг жиштэд өмнөх тусцсан өвчлөлтөө за өөртөө байгаа маш Реналкагаа жиштэнтэй хавсруулаад хэвлэн гэсэн. Тэгэхээр нэг фоскон Реналкаг уусан бол цаашид өргөжлүүлээд жиштэноо 2 шахмалаар өдөрт 2 удаа 3-аас 6 сар тогтмол ууж хэсэх юм бол нэгсний давсгын өргөжлөж дарах боломжтой дээр нэмээд цаашлаад бөөрийн өргөжлөлийг одоо архагших тахилтад халдварлахаар сэргийлж өгч байгаа гэсэн үг. Тэгвэл одоо энэ чинь давхар цаашлаад бас бөөрийг чимчилж байгаа гэсэн хашигтай бэлтгэмдэд орж ирсэн юм байна шүү дээ. Хамгийн гол нь нөгөө хиймэн гаралтай бүтээгдэхүүн биш урамлах гэдгээр нь нөлөөлөх юм уу хэрэглэхэд үр дүн сайтай байх юм шүү дээ. Тийм, үр дүн сайтай байгаа. Дээр нэмээд удаан хугацаанд хэрэглэхэд одоо хоруу чанар гаж нөлөө бол байхгүй. Төрөөний хэлсэнчлэн та бүхэнд нөгөө жирэмсэн үед нөгөө цистит үед давсгын өрөөсөл тохиолдох нь нэлээд үйлбэгшдэг гэсэн маш. Тэгэхээр энэ Реналка гэдэг юм их циститийн үед ч гэсэн шээсний гарчинд өөрчлөлт орж байгаа зовиртой байгаа юм л зөвлөж хэрэглэж болно гэсэн үг. Манай Гимлодра компани ургамлын эмийн бүтээгдэхүүнүүдийг дан ганц одоо онлайн талаасны судалгаас гадна давхарт нь ургамлыг нэг бүрчилсэн судалж гаргаж ирдэг олон улсын хэмжээнд. Тэрний үндсэндээр одоо эмийн бэлтгэлээ үйлдвэрлэж гаргаж ирдэг. За энд юу гэхээр шээс дамжуулах замын халдвар үед Реналкагаар инжилсэн байдал дээр хийсэн судалгаа байгаа. 22-с 46 насны 30 эмэгтэйг судалгаанд оролцуулсан. За Реналка серапыг 2 цайны албаар өдөрт 2 удаа за 4-7 хоногийн турш болгосон. Нэгсний сарын хугацаанд тухайн хүчлийн за өөрөөс хамаарат хугацааны үед хугацаанд болгосон байгаа. За тэгээд ирэхэд эндээ гарч ирсэн нөлөөлөл нь юу гэхээр үүсгч нь хамгийн түрүүнд ширээх коли гэж хэлж ирсэн төрөний юм дээ. Давхар бусад эмэг төрөгчдийн үйлчлэгэнд нь болохоор маш сайн үр дүн гарч ирсэн. 4-7 хоногийн туршид хэрэглэхэд 100% тухайн одоо бактерийн үржих боломжийг байхгүй болгож өгсөн байгаа. Нэгсний давсгын одоо хананд бэлгэдэх чадварыг буулгасан гэдэг байгаа шүү дээ. Бууралтай гэдэг байгаа. Тэр нөлөөллөөрөө цаашид үржих нөхцөлийг нь бол 100% одоо саар мөгжүүлж арилгаж өгсөн байж байгаа. За мөн гарч байгаа шинж тэмдгүүдийг түргэн хугацаанд буюу богино хугацаанд намдаалсан байна. Эхний 7 хоног, 4-7 хоногийн хугацаанд хэрэглэхэд эхний 7 хоногоос шээсний гарчинд одоо нааштай эрэг нөлөө гарч ирсэн. За тэгээд шээс гарахгүй байх, шээс хаагдах шинж тэмдэг маань арилж ирсэн байгаа. За шээхэд хорсож өвдөх шинж тэмдэг маань 96% хүртэл буурч ирсэн. Тэгэхээр тухайн хүний өвчлөлийн маань одоо үүсгэж байгаа шалтгаан, үүсэт хэр удаан байгаа зэрэг шалтгаалаад 7-оос 4-7 хоногийн хугацаа, 1-7 хоноос 4-7 хоногийн хугацаанд үр дүнгээ өгнө гэсэн үг. Тэгэхээр өвчтөн маань эсвэл бол одоо эмчээс зөвлөгөө авч тухайн бэлтгэлээ сонгож болох нь мөн бас заавартай сайтар танилцаад та 7 хоног, 2-7 хоног хэрэглээд шинж тэмдэг зовоор намдахгүй залшгүй эмчээ тантах нь зүйтэй байх гэж бодож байна. Тэгээ мэдээж иргэний бүтээгдэхүүн нь орж ирж та бүхэн ирүүлж байгаа ч гэлээ гэсэн хувийн ариун чимрийг бол сайтар сахих хэрэгтэй. Тэр талмаа бага насны охтуудыг та бүхэн одоо бизнесийнхэн дараа урдаас нь хойшгоо одоо байнга нэг арчихыг зааж сургах хэрэгтэй. Энэ бүгд нь бол бас энэ цистит өвчнөөс бас хамгаалах нэг том алхам. Түүнээс гадна одоо цистит дусчлаа гэж зөвхөн өөрөө арга хэмжээ авах гад одоо тэгэл баг сүлдээд чинь сус хүртэл гарах хэмжээнд тийм зүйл гарч байна тийм. Тэгэхээр тэрнээс нь өмнө та бүхэн одоо ийм сайхан бүтээгдэхүүн гараад ирсэн байгаа даа. Хэрэгжилж болох нь мөн одоо эмч дээр очиод бүр наривчсан зөвлөгөөчтөнд авч болох нь тийм үү? Тийм. Одоо шатараасан эмчилгээнүүдийг давхар дангаар нь хэрэгжилж болно. Мөн эмчээсээ зөвлөгөө аваад хавсруулан хэрэглэх юм бэлтгэлүүдийг бас сонгож бас болно гэсэн үг. Магадгүй одоо энэ бүтээгдэхүүнийг одоо бас сонгож авъя гэж байгаа үзэгч байв л яг хаагур худалдаалагдсан юм болоо. За манай Гимлодра компани юм маань яг дөрөвний эхлэнчлэн Монгол улсын эмийн бүртгэл бүртгэгдсэн учраас эмийн сан болгонд байгаа учраас та ойрхон эмийн сангаас худалдаа авалтаа хийж болно. За мөн одоо бусад эм хангаар нийлүүлэх байгууллагууд ч гэсэн одоо дотоодын худалдаа авалтаараа бусад эмийн сангуудаа хангаж байгаа болохоор та бүхэн Монс, Ад, за тэгээд Евро, за мөн манай Агар фарм гэдэг эмийн сангууд байгаа. За эдгээрээс худалдаж авахаас гадна таны ойрхон байгаа гэрээ оролцоо хагаа эмийн сангийн аптекаас ороод худалдаж авч болно. За мөн дотроо Монгол заавартай учраас хэрэглэх заавартай та бүхэн сайтар танилцаарай. Тэгээд тухайн зөвөр маань хүнд хэлбэрийн одоо өвчлөлийн маань шинж тэмдэг зөвөр хүнд байх юм бол эмчид зайлшгүй хандаарай. За баярлалаа энэ сайхан бүтээгдэхүүн танилцуулаад одоо бүсгүйчүүд бид нар цистит гэдэг өвчнөөс холур байх боломжтой болсон байгаа юм байна. За ингээд мэдээж хэрэг нэвтрүүлгийн төгсгөл зочноо танилцуулахад Захир Төмөр компани эмч төлөөлөгч номиндер та бүхэндээ одоо энэ шинэ бүтээгдэхүүнийг